йога хийх гэж байна. Бүгдээрээ миний хичээлийн 7 хоногт хамт байцгаая. Энэтэй бас арай жижиг юм байна. Farmer's bean. Ой. Надад одоо мөнгө төл миний блог л орж иж. За 3-аас эхлээд 7 хүртэл 4 цаг хичээл хийжлээ. Одоо гэрлүүгээ явна очоод дахиад хичээлээ. За гэрлүүгээ явчихъя. Сүүлийн цолоост бороо орж байгаа тий. Тэг бүр амар хүйтэн байна гада. Өнөөдөр Монгол дууг нь 28 градус гэд хүмүүс амар халуун мэн гэдсэн чи энд бүр амар хүйтэн байна уу. 이만하면 성공한 것 아닐까요? 글쎄요. 지금 성공이냐 실패냐 판단하는 건 좀 빠른 것 같아요. 서너 달 정도 더 기다려 봅시다. 1번. Хоёлаа эхлээд ярилцаад үзье. Ер нь юуны талаар гарч ба? Нөгөө байгууллагын бүтээгдэхүүнийг л амжилттай яах мах. 생산량 гэвэл хоёлоо өглөө гэж орчуулах уу? 생산량. Нөгөө үйлдвэрийн хүч чадал. Үйлдвэрлэх хэмжээ авах нь байлаа. Тэгэхээр ойлонтон цаашдаа хэрвээ ян гэдэг ханз орж ирвэл энэ дандаа хэмжээтэй холбоотой л орж ирж байгаа гэсэн үг байна. За тэгвэл 판매량 гэвэл одоо заах хэмжээ. Борлуулалтын хэмжээ те. Яг зөв борлуулалтын хэмжээ. За ерөнхийдөө л хоёр хүний үзэл бодол энэ хоёр дээр л нэг талд нь байгаад илаа. За эмэгтэй болохоор жоохон хүлээж яал гэдэг нь те. Эрэгтэй нь болохоор хүш амирх борлуулагдаад байна штэ. Газ үйлдвэрийнхаа хэмжээ нэмээ зарчий л та. Ийм утга гарч ирж байна. Тэр хоёлаа нэг дээр нь эмэгтэйгийн 춘심 생각аар хоёлаа алийг сонгож болох байна. Яг 3번 맞아요. 3번은 정답이에요. 자, тэгвэл 들은 내용으로 맞는 것을 고르십시오. 자, 월대로 3번이요. 남자는 신제품의 반응에 대해 성원적으로 생각한다. Exact. Энэс маань зүг болж тарч байна. За, нэм Caesar salad хийжлээ. Тоноотой. Тэгээд өндөгтэй оранж. Тэгээд зүгээр малтай авсан уучнаа. 챙겨본다고 들었는데 본방사수를 하는 특별한 이유가 마음이 아팠다 같이 울었다가 그럼에도 За энэ миний 24 оны 1-р семестрт буюу одоо явж байгаа 6 сарын 20-доор амрах семестрт хийх бүх бигдаалтууд тахгүй юу. Тэгээ би сая 5 сарын 1-нд presentation тавьсан байгаа. Тэгээд энэ хоёр хичээл маань англи дээр орж байгаа болохоор жоохон хэцүү байсан. Гэхдээ ямар ч байсан book review-а бас явуулчлаа. Тэгээд ингээд 2
би идалт бол дуусчихна гэсэн үг. Тэгэхээр надад 5 сарын 29-нд энд Солонгосоор ихтгэл тавих хэрэгтэй гэсэн үлдэж байна. Тэгээд 5 сарын 30-нд бас ихтгэл тавих хэрэгтэй. Тэгээд 6 сарын 19-нд яг англиар орж байгаа хичээлийнхаа final paper-ыг явуулах хэрэгтэй. Тэгээд 6 сарын 13-нд юм уу 6 сарын 20-нд сургууль дээр маань боловсролын одоо конференс болно. Тэгээд тэрэнд нэг ихтгэл тавьчих юм бол би төгслөө гэнэ. 1-р семестр маань дуслаа. За хичээлдээ явахдаа бэлэн болчлоо. Тэгээд өглөө босоод хичээлээ заасан, хичээлээ хийцэн 2 цаг яг 10-аас 12 хүртэл хийж сууж байгаа ерөнхийдөө би идалтаа явуулсан байгаа. Энэ бол бас нэлээд чухал би идалт байсан. Тэгээд одоо болохоор цаг 1:30 болж байна. Би 2:30-аас боловсролын харьцууллын онол гэсэн хичээл зуух хэрэгтэй. Тэгээд тэр хичээлдээ суучаад 5 цаг тараад тэрнээс хойш бас хичээлээ хийн. Яг тэгэхээр маргааш би бүр амар их ажилтай. Жишээлх юм бол өглөө би даалт хийх хэрэгтэй. Тэр нь багийн би даалт болохоор хүмүүстэй уулзаж хийх хэрэгтэй. Тэгээд хичээлдээ суучаад оройн дипломны хамгаалтанд очиж суух хэрэгтэй. Ер нь хүмүүс яаж диплом хамгаалт юм бэ? Тэрэнд очиж суух хэрэгтэй. Тэгээд оройн нь манайх одоо судалгааныхаа төвөөр гэх юм уу? Манай багшийн доор байдаг, манай профессорын доор байдаг судалгаа хийдэг одоо докторууд, магиструудтай хамт бид нэр хоол идэх хэрэгтэй. Тийм болохоор өнөөдөр уншаагүй байгаа пейперээ уншиж очихгүй бол маргааш тэгээд дүлий дөнгө царайлт суух хэрэгтэй болно. Тийм болохоор заавал унших хэрэгтэй. Тэгээд өнөөдөр ямар ч цаа өглөөнөөс хойш 2 цаг бол хичээлээ хийсэн. Одоо би лекцэн суухаар нийт 5 цаг хийчихнэ. Тэгээд дахиад нэг 2 цаг орчим пейперээ уншчих юм бол өнөөдрийн маань ямар ч байсан хийх хэрэгтэй. Хичээл маань бол болчих واخ гэж бодож байна. Тэгээд сүүлийн үед Солонгост айгу хүйтэн байсан. Өнөөдөр л нар гарч ийн, арай гэж нар гарсан байна. Тэгээд ямар ч андаа. За тэг ямар ч гэсэн хүүдийн өмссөн байна. Тэг хэдүүлээ манай сургуулийн хамттай авцгаая. 어디든 달려가야 해 헤드라이트 도시를 넘어 뒷자리에 높은 꿈을 숨겨주던 그녀의 젊은 자동차 There she goes to find the better day 긴 미래로 머나먼 그 길 따라 쏠린 불빛 어느덧 기분이 들었네 갈라진 길에 멈춰서 울었는지 웃었는지 조그마한 거울에 비친 눈동자와 그녀의 젊은 음악들 Яа, бас морьгүй байна. Би ядарч байна. she goes to find the better day 긴 미래로 머나먼 그 길 따라 쏠린 불빛 어느덧 기분이 들었네 네, 여기서 세워주시면 돼요. 제 유튜브에서 한사만이 나오는 사람은 유림님이에요. 3월에 나오지 않았어. 맞아요. 2달 만에 그러면 출연. 이번에 다시 그 자기소개 좀 부탁드립니다. 저는 유림이고요. 지금 서울대 2달 차입니다.
너무 졸려요. 시우쌤도 Can you introduce yourself? 한국어로? 다 좋아요. English or Mongolian? How to say hello in Mongolia? Like 샌베노? 샌베로? 샌베노. 샌베노. 네, 맞아요. 샌베노. 샌베노 맞아요. 샌베노. 저랑 같이 해요. 샌베노. 서비스를 하라고 얘기했으니까 서로 관계를 다 알게 되면 저기 쭉 앉으면 되겠다. 이쪽에 서로 앉으면 돼요. 네. 안 할래. Энэ амар амттай юм шиг л шүү. Тэгээ сургуулийн чүвжээ үзэж чинь чаммуу гарч ирсэн. 감사합니다. 오늘은 싫은 마음이야. 당신도 슬플 것 가셔요. 달래기 없는 외로운 마음이지 마음을 닫았어요. 내게 긴 여운을 남겨줘요. 사랑을 해줘요. 할 수 있다면 그럴 수만 있다면 새하얀 빛으로 그대 비춰줄게요. 그러다 밤이 찾아오면 우리 둘만의 비밀을 새겨요. 추억의 그만 위에 달빛을 꽂고서 난 몰래 펼쳐보아요. 감사합니다. 전압이 가르치. 우와. 비켜주세요, 비켜주세요. 미친 거 아니야?
ясгаа. Гоё. За одоо гэртээ хартгаа даа хүмүүстэй шалгаалт шүүлэхтэй би. Сүүлдэг оюутнууд биш юм шиг шоодлоо. За тэгээ энэ бол би байна. Ямар ч байсан 2 дахь өдрөөс эхлээд 4 дахь хүртэл хичээлтэй байдаг болохоор тэр өдрүүдийнхаа одоо юу хийж байгаагаа л бол бичих гэж хичээлээ. Тэгээд өнөөдөр хараа азар сургууль дээр маань бүр гоё фестивал болж исэн болохоор Чамбуугийн дуунуудыг сонслоо. Тэгээд Жанабиг хамгийн гол нь харсандаа бүр амар баяртай байна. Тад миний инста мэддэг бол ингээд Жанабигийн дууг ороос рилс мис. Тэгээд би Жанабид амар дуртай. Тэгээд нэг сайн харж удаагүй тэгсэн чи яг сүүлд гарч ирж байгаа хаалга нь хаана байгаа мэдчихэж байгаа болохоор тэрнийх нь хамгийн урд очиж зогсоод хамгийн урдаас харсан. Тэгээд Жанаби над руу далалсан. Тэгээ энэ листаа яг солонгос сурах юм бүр хамгийн гоё зүйл нэм шиг байна. Тэгээ 7 хоногт зөндөө олон удаа хичээл хийлээ. Зөндөө хэцүү байлаа. Өглөө сэрх гэж амар хэцүү байлаа. Гэтэ ингээд 7 хоногийн 4 дахь өдөр буюу хичээлийн маань сүүлийн өдрийн оройн нь фестивал болоод Жанабиг харсандаа бүр үнэхээр баяртай. Тэгээ өмнө семестр дээр болохоор Нью-Джинс ирж ирсэн ахгүй юу? Тэгээ Нью-Джинсийг ирэхэд бас яг тэр хэсгээс нь харсан. Уртлыг нь хаалганы тэндээс тэгтээ яг урд биш ч гэсэн ер нь бол ингээд зургийг нь авч бичлэг хийж чадсан. Тэгээд дараагийн семестрүүдэд одоо би дахиад энэ сургуульд 2 семестр байна. Тэгээд ямар алтартнууд ирэх үү бүгдээрингийн үзнэ гэж бодож байна. Тэгээд бичлэгээ маань энэ хүртэл хүлээж агаад үзэж байгаа та бүхэнд баярлалаа. Удахгүй бас зөндөөгөө бичлэгүүдийг оруулах болно. Тэгээд дахиж ингэж сар мараар алга болохгүй. За тэгээд энэ хүртэл үзсэнд баярлалаа. Бүгдээрэнд нь хичээл сурлагын амжилт хүсье. Гэс хичээлээгээд гэс өвөлдөд хүрээдэр манайхаа. Тэгэд гоё юм фестивал үзээрэй. За баяр амжилт.